сайн байцгаана уу? Та бүхэндээ эзний дрийн мэндийг хүргэе. Өнгөрсөн 7-р сарын 18-аас 23-ны өдрүүдэд Ховд аймгийн Шинэ Амин гол чуулганд ургац усын маань залуус үйлчлээд ирлээ. Америк нэгдсэн улсын Портланд хотын амин талах чуулганаас илгээлтийн багууд ирж, за манай ургац усын бас илгээлтийн багтай нийлээд нийт 13 хүний бүрэлдэхүүнтэй баг Ховдын Шинэ Амин гол чуулган руу илгээлт яваад ирлээ. Энэ хөө илгээлт маань бас их онцлог. Ягаад гэвэл очиход тэдний кемп хөтөлбөр дээр үйлчилж, тэдний одоо итгэгч нартай нөхөрлөж, тэдэнтэй одоо гайхалтай хөгжөөдөө цагууд өнгөрөөсөн байна. За энэ хөө үеэр одоо Америк нэгдсэн улсаас ирсэн баг маань одоо биднэрт бурхан доторх өөрийн үн цэнийг олох, мөн айцсаа болон худал хуурмгийг ялах сэдвүүдээр биднэд бас одоо хуваалцаж хичээлүү заасан. Тэгээд тэнд бас хүмүүс 11 хүн шинээр усан баталгаа хүртэж маш их баяр хөөргийг бидэнд одоо бэлгэсэн. За тэгээ бид нэр тухайн чуулган дээр одоо өглөөний залбирлуудад үйлчилсэн. За тэгээ өндөрлүүдээр гарч иж залбирсан, айлуудаар айлчилж бас айлуудаас ч бас маш олон хүн шинээр эзнийг олж мэдэж авралын одоо гуйлт үйлчилсэн. Үнэхээр гайхалтай бас цагууд өндөрлсөн. Сэтгэл хөдлөсөн зүйл юу вэ гэхээр тухайн чуулганы одоо гишүүдийн итгэлийн амьдралын гэрчлэл байсан бөгөөд тэд нар үнэхээр үүгээрээ дамжуулсан маш их тийм хүчтэй. Тэгээд үнэхээр тухайн орон нутгата болон 90-20 даваа хүмүүстэй үнэхээр одоо гэрчилж үүгээрээ эзний хаанчлыг тэлж чадсан тийм гайхалтай үнэхээр итгэлийн бааtruуд байдгийг бид нар олж харсан. За тэгээд үүгээрээ дамжуулан бидний болон нэг гаднаас ирсэн багийг маань үнэхээр бас урамшуулан босгон байгуулж тэгээд цааш цааш тийм бас илгээлтэд үнэхээр урам өгсөн гэж бид харсан. Бид бас багаараа альфа багийн сургалтыг Ховдын Шинэ Амин гол Христийн чуулганыхаа итгэгчдийн дунд хийсэн байгаа. Маш амжилттай зохион байгууллаа. Тэгээд сургалтанд нийт 15-аас 20 орчим залуучууд оролцсон. Тэгээд маш баяртай байна. Удахгүй цуглаан маань бас энэ намраас альфа хөтөлбөрөөр хийх баха. Мөн энэхүү илгээлтээр миний хувьд үнэхээр сэтгэлд хүрсэн нэг чухал зүйл бол гайхамшигтай илгээлтийн эзэдтэйгээ хэрхэн бид дэлхий даярах байгаа Амин голын сүлжээ чуулгануудаараа цаашид илүү холбоотой байж, хамтран ажиллаж, мэдлэг туршлагаа солилцож, ингэснээр бид нэр цаашид илүү өсөлтөр хөгжих боломжтой, өсөх боломжтой тэр арга замуудыг ярилцсан нь үнэхээр чухал зүйл байлаа. За тэгээд амьд үгийнхаа бүхэл гишүүдийг уриалж байна. Зуны цагуудад илгээлтэр яваарэ. Тэгээд үнэхээр өөртөө эсийн бүлгүүдээр болон одоо итгэлийн анд найзуудаа нийлж агаад чуулганыхаа дүү цуглаанууд очиж тентхийн чуулганы босон байгуулахын сацаа өөртөө зөвсөн эзний хийж байгаа ажлуудыг нүдээр харж оролцож эзний хаанчлалыг бас хэлэлцэх боломжийг та одоо олж байна. Тэгээд та бүгд бас идэлттэй маш идэвхтэй оролцож үрэлж байна. Сайн байцгаана уу? Намайг Ванзрак Жоктой иштерч хийдэг. Би 54 настай. Би бүрэн дунд боловсралтай. Би Иесус Христийг хүлээн аваад 13 жил болж байна. Би ер нь энэ насандаа бол сурал сурна гэж зүтэлчж байгаагүй. Харин Бурхан намайг дуудаж Библийн сургуульд суралцвал төгсөлөө. 17-аас 20 насны нэг үеийнхэн маань үеийнхний гад халуун хүсэл мөрөөдөл дотроос би өөрийн чинь алсын хараг олж авсан Бурхан доторх алсын хараг олж авсан. Намайг сүнсээр босгон байгуулж итгэлээр хүчрэгжүүлж Библийн сургуульд орохоос өмнө би өөрийгөө холж цаг нь болоогүй байх гэж боддог байсан. Амьдралдаа эргэжүүлэх бүх зүйлд сургасан сургууль. Тиймээс би энэ сургуулийг амьдралыг шинчлэгч сургууль юм байна гэдгийг олж мэдсэн. Бурхан танд боломж өгч байгаа бол яг одоо та шийдвэрээ гаргаарай. Амьдралын аливаа асуудалд бүх анхаарал тавиарай. Сонголтонд бүх боож өгөөрэй. Таны шинэ амьдрал шинэ ирээдүйд тасаж байгаа шүү. Бурхныг хайрлаж түүнд үйлчлэе. Бусдыг хайрлаж тэдэнд үйлчлэе уриатай Амин гол Библийн сургуулийн 2019-2020 оны хичээлийн жилийн эхлэлт эхэллээ. Амин гол Библийн сургууль 2018 оны 4-р сард Азийн теологийн холбооны Би даасан гишүүн сургуулиар бүртгэгдсэн бөгөөд энэ хичээлийн жилээс эхлэн Азийн теологийн холбооны стандартын дагуу шинжилсэн хичээлийн хөтөлбөрийг хэрэгжүүлж эхлэхээр боллоо. Үйлчлэлийн өдрийн анги Мигмарас Баасан гарагийн хооронд өглөө 8:30-аас 15 цагийн хооронд хичээлнэ. Нэг жилийн хөтөлбөрт 42 кредит цагийн хичээл багтана. Бүртгэл 2019 оны 7-р сарын 28-наас эхэлнэ. Элсэгчийн анкетыг 8-р сарын 19-ний дуустал хүлээн авна. Хичээл 8-р сарын 27-ны мемор гарагт эхэлнэ.
сүнсээр төлөвссөн, итгэл дээрээ бат суурлагдсан үйлчлэгч удирдагчдыг бэлтгэх зорилготой амин гол библийн сургуульд суралцж та бурхнаас хүлээн авсан дуудлага алсын хараага мэдээд түүнээс өгөгдсөн хувь тавилан дотор улам бүр бэхжих болтугай. Бурхныг таньж мэдэх хүсэлтэй хүн бүрт амин гол библийн сургуулийн үүд хаалга үргэлж нээлттэй байх болно. Та цуглаан дуусны дараа хоёр давхурд байрлах амин гол библийн сургуулийн альбом өрөөнд очиж бүртгүүлээрэй. Сар бүрийн эхний мемор гарагт болдог Исийн бүлгийн удирдагчдийн сургалт 8-р сарын 6-ны мемор гарагт 18 цаг 30 минутанд амд үг чуулганы их танхимд болно. Амийн гол сүлжээ чуулганоодын Исийн бүлгийн удирдагчдыг семинартаа хүрэлцэн ирэхийг урьж байна. Та Исийн бүлэг гэж сонсож байсан уу? Та Исийн бүлэгт хамрагддаг уу? Хэрвээ та харахан Исийн бүлэгт хамрагдаж амжаагүй байгаа бол яг одооноос хамрагдах боломжтой гэдгийг хэлмээр байна. Энд ямар зүйлс өрнөдгийг танд танилцуулъя. Исийн бүлэг бол хүмүүстэй найзж, нөхөрлөх боломжтой газар юм. Бид Бурхны үгнээс хамтдаа суралцж, найзл болж, Библийнхээ төлөө залбирцгаадаг. Хүн бүр давтагдашгүй үнэн цэнтэй гэдгийг мэдрүүлж, уулзах бүртгийн Библийн урамшуулдаг. Исийн бүлэгт хамрагдсанаар урамшуулагдахасаа гадна Библийн дээр тусалж зүрх сэтгэлээсээ ойлголцдог. Ингэснээр хамтдаа хүчрхэгжиж илүү сайн зүйлийг бүтээж чаддаг. Тийм ч учраас бид хамтдаа байхаар бүтээгдсэн. Бидний бурхан хэлэхдээ хайр ба сайн үйлсэд Библийнхээ урамшуулахад анхаараарай гэж онцгойлон загсан. Энэхүү Исийн бүлэг гэж юу вэ? Төгс биш хүмүүс бид хамтдаа гүсэн төлөвшөж Христтэй адил зан чанартай болж итгэлээрийн холбогдсон хамт нөхөд нэгэн гэр бүл болдог газар. Хамтдаа нэгнийн урамшуулж босгон байгуулцгаая. Исийн бүлэгт ямар хүмүүс хамрагддаг вэ? Энэ хүн бол та, бас би. Тэгээд бүх хүмүүс. Таныг Исийн бүлэгт хамрагдахыг урьж байна. Өнөөдөр бидний донд анх удаа хүрэлцэн ирсэн зочин та анхаарлаа хандуулно. Та цуглаан тарсны дараа нэгдүгээр өдрийн хүрэлцээрт суугаарай. Бидтэй нь Есүс Христийн тухай болоод чуулганы хадлаар товч мэдээллийг хүргэх болно. Анхаарлаа хандуулсан та бүхэндээ баярлалаа. Манай сошиал сүлжээтэй хамт байгаарай.